Нэмэгдсэн өртгийн албан татварын суглааны тохирлоо сар бүр явагддаг. За хуримтлалаас шалтгаалan 20 мянган төгрөгөөс 500 сая төгрөг хүртэлх шагналын азтан тодордог. Тэгвэл нэмэгдсэн өртгийн албан татварын суглааны өндөр дүнтэй хонжуурыг хэд хэдэн удаа авсан байж болцшгүй иргэдэг шудраг өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газраас шалгаж эхэллээ. Мөн азтан тодруулах дүрм журам техникт хяналт хийхээр болсон байна. Нэмэгдсэн өртгийн албан татварын суглааны тохиролтой холбоотойгоор үндсэн 3 чиглэлээр шалгалтын ажиллагаа хийгдэж байна. За IT болон тохирол хэрхэн явагддаг талаар шалгалт хийгдсэн. Харин энэ удаад азтан болсон иргэдийг шалгахаар болжээ. Өөрөөр хэлбэл өндөр дүнтэй болон бага дүнгээр олон удаа алдсан болсон иргэдийг шалгах юм аа. Тэгээ энэ дээрээс юу харагдах гээд байна гэхээр жишээлбэл нөгөө нэг олон нийтэд байгаа нүүтэн IT-ийн ажилтан 36% үлдлэр хэмжээний мөнгө очлоо гэдэг. Үнэхээр нүүтэн IT-ийн ажилтан 36% үлдэл гарсан юм уугүй юу? А тэр ажилтан бишвээ лээ гэхэд тухайн ажилтантай хамааралтай яг нэг тухайн одоо хоцсон хүмүүс дотроос ямар хүн 36%-агийн үлдлэр мөнгө оччиход байна. Тэрнийх нь өөрөх нь ямар хамаарал байна гэдэг тал дээр бид нар зэрэг тавьхад одоо байдлаар ажиллаж байгаа. Зөвхөн 36% үлдлээш гэсэн үг шүү дээ. 10 20 30 сая төгрөг эсвэл одоо хэд хэдэн 100 сая 200 сая төгрөг хоцсон. А үгүй болвол одоо 20 мянга 30 мянга 50 мянга 100 мянгад олоотойг үлдлээ шүү дээ. Ийм хоёр үлдэлтэй гэсэн үг. Эдгээр төр бид нар ажиллаж байгаа гэсэн үг. Хэн шалгалт хийж байна? Хэн шалгалт хийж байгаа учраас одоо бол бид нар тэндрийг тодорхойлохгүй. Энд чи өөрөө нийт суглаанд оролцсон нийт одоо ацтан болж шалгарсан хүмүүсээс бид нар саяны 2-ыг авч үлдээд бусдын хасна гэсэн үг. Тэгэхээр одоо 100 хүн байлаа гэхэд магадгүй чинь 40 хүний бүлтэйг 60-ыг насгах гэдэг шүү дээ. Тэр 40 хүн дотроосоо нүүтэн одоо хуучин ажиллаж исэн мөртлөө одоо ажиллахгүй байгаа. Ажлаас гарцсан хүмүүс болон одоо ажиллаж байгаа хүмүүсийг бүгдийг нийлүүлж хагаад шалгачнаа л гэсэн үг. Цахим орчинд нэг хүн олон удаа нэмэгдсэн өртгийн албан татварын суглааны азтан болсон гэсэн мэдээлэл гарч ирсэн. За дээрх мэдээлэл үнэн хэсэгт хариулт өгөх зорилгоор шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас энэ хүү шалгалтын ажиллагаа явуулж эхлээд байна. За нүүтийн суглаатай холбоотой шалгалтын ажиллагаа энэ 7 хоног дуусч тус газраас иргэдэд мэдээлэл өгнө гэсэн юм а. Сүүлийн өдрүүдэд илэрсэн